Арилгаа хэл ахуулыг өөгшүүлэх чинь төр өөрө болоод байна гэдгийг хууль тогтоогчид хүлээн зөвшөөрдөг. Үүний гол шалтгаануудын нэг нь төрөөс иргэн аж ахуйн нэгжүүдэд олгодог энгийн болоод тусгаан зөвшөөрөл юм. Бизнес эрхлэх альван орлого болоход хамгийн том чөтгөр тушаа болж байгаа шаардлагагүй олон тооны зөвшөөрлийг цөөх хүзэл баримтлал бүхий хуулийн цэцлийг улсын хурлд өргөн барьсан байдаг. Гэвч одоо хүртэл хуулийн цэцлийг хилэлцээгүй байна. 2019 онд нэр бүхий гишүүд зөвшөөрлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг өргөн барьсан. Тухайн онд мөн засгийн газраас зөвшөөрлийн тухай зөвшөөрлийн жагсаалт батлах тухай хуулийн төсөл өргөн барьснаар уг хоёр төслийг нэгтгэн хилцүүлэхээр болсон юм а. Хилцэг хэсгийг шийдсэн ч одоо хүртэл таг чиг байна. Аль альных нь үзэл баримтлалд энгийн болон тусгай зөвшөөрлийн тоог 3-4 дахин бууруулах шаардлагатай гэж тосгсон юм а. Одоогийн байдлаар манай улсад сумын засаг даргаас эхлээд засгийн газрын төвшөнд буюу бүх шатанд нийт 1400 орчим зөвшөөрөл олгож байна. Эдгээрийн тоог цөөлж 12 чиглэл тэр энгийн зөвшөөрөл 285, тусгай зөвшөөрөл 163, нийт 448 зөвшөөрөл болгохоор хуулийн төсөлд цоцгсан. Яг гэдэг юм бэ хэрэв ерөөсөө энэ төрийн албанд ажиллаж байгаа тийм үү төрийн одоо байгууллагуудын энэ тусгай зөвшөөрөл нэрээр хүн зурт гаргадаг, хүн зуртал нь хясан боогдуулах байдлаар сүүлдээ одоо шин харамж авилгал болдог. Энэ тогтолцоог л мурах гэж чөлөөтэй гараад бизнес хийх гэсэн, чөлөөтэй гараад худалдаа эрхлэх гэсэн, чөлөөтэй гараад цайны газар ажиллах гэсэн чинь тэгмээ дарамтлаа зөвшөөрлөгөө чиг дарамтлачаар тэгвэл би зөвшөөрөл авъя. Торгуулод одоо байнга торгуулод альтан ш дандаа хууль зөрчөөд юм нууцар үйл ажиллагаа болоод альтан бишгээд зөвшөөрөл авах гээд яваад очихоор зөвшөөрлийн гарын хэсэг болдог нөхдүүд нь өгдөг. Тэгээ аргаа ороо те зөвшөөрлөгөө үйл ажиллагаа болоход торгоод иддик. Зөвшөөрөл авах гээд хэр өгдөг. Тэр яах вэ? Зөвшөөрөл аваад хурдан үйл ажиллагаа явуулахын тулд авилгал өгдөг. Өнөөдөр энэ үг ярихад ийм л одоо тогтолцоо Монгол улсад Монголын одоо төрийн албанд гарын хэсэг зурдаг албан тушаалтанд үйлчлээд байна. Ер нь өөрөөр хэлэх юм бол одоо гарын хэсэг зурдаг тий. Гарын хэсэг одоо үнэлдэг улсуудын дургууд хүчгүй байдал нөлөөлж гинэв үү? Нөлөөлд юм бол одоо сүүлдээ бол хардах хэмжээнд хүрч байна. 6 нэрийн хүнсний дэлгүүр ажилуулдаг бол 6, 8 нэр бол 8 төрлийн зөвшөөрөл авдаг гэж хүнсний дэлгүүр ажилуулдаг иргэд хэлж байна. Харин эрстраны үйлчлэгээ эрхлэгч нарын хувьд 6-аас 7 зөвшөөрөл холбогдох байгууллагуудаас авдаг байна. Үүнд мэрэгжлийн анализ, цагдаа, онцгой байдал зэрэг багтана. Бизнес эрхлэгчдийн хувьд үйл ажиллагаа явуулахад нь хамгийн том саад бол тусгай зөвшөөрөл гэж хэлж байна. Жишээлбэл эрстраны тусгай зөвшөөрөл авахд 2.2 сая төгрөг төлдөг, 2 жилийн хугацаа дуусах болгонд 900 мянган төгрөгөөр сунгуулдаг байна. Гэвч тусгай зөвшөөрөл авах сунгуулахад төрийн албаны хүн суртлаас болж цаг хугацаа их алдах нь нийтлэг үзэгдэл болоод байгааг шүүмжилж байна. Одоо өөрийн чинь сая хэлж байгаа 10 сар тусгай зөвшөөрлийн хугацаанд дуусаад 12 сар ингээ 2 сар явцсан байна шүү дээ. Энэ хугацаанд бас торгуулж байна. Оо мэдээч хэрэг тэгээд торгуулна. Тэгээд үйл төр үйлчлэгийн хэлцээс ингээд төр ажилуулах ингээд ажилтналцлалд орж байгаа төр ажилуулах эрхээ ингээд бичиг өгчихөж байгаа. Тэр нь болохоор 12 сарын 1-ний хүртэл гэж. Тэгээ одоо 12 сарын өнөөдөр 10 эд ингээд 12 хоног өнгөрчлөө. Энэ хугацаанд цагдаа орж ирээд танаа энэ чинь дууссан байна. Танаа тусгай зөвшөөрлийг хураагаад танаахыг одоо ингээд торгуулаа. Ингээд хаалаа гэх юм бол бид нар одоо хин рүүгээ антах уу? Тэгээд тэр үйл төр үйлчлэгийн хэлцээ нь одоо очоод бид нар одоо 10 сар 11-с 12 сарын 1 болчлоо. Бидэрт өгөөч ингэ одоо утахгүй тусгай зөвшөөрөл чи ингээд хурлаар ороод шийдэгдэнэ гин. Тэгээд тэр хурал нь одоо сарда 1 удаа болдог. 2-д 1 ч юм уу 2 ч удаа болдог. Тэгээд тэр хурлын мурлаа хурдлуулад ингээд өгч болдгоо юм уу? Ерхэд бол бас нэг ингэж орж ирдэг л да. Одоо нэг юм тектэй байгаад хажид тек нөр ингээд ачаалаа ПМВ хийдэг ч юм ачаалал хийх болоод 2 дахь давхар дээр дахиад нэг тек байгуулах юм бол тэн дээр дахиад яг адилхан тэр компани тусгай зөвшөөрөл авдаг байхгүй. Тэгээ ингээ хоёр тусгай зөвшөөрөл ав. Та нар нэг газраа текен дээр ажиллаулгээ. Тэгүн гот нөгөө ачаа нөр амар юм уднаа гэсэн үг шүү дээ. Хүмүүс энэ захиалга өгөн гот тэрийг нэг газар дээр л хийгээд байна гэсэн үг шүү дээ. Тэгээ тэр ачаалын тэнцвэртэй байдлыг хадгалах гэхэд ингээ ажиллах гэнэ гот дахиад нэг тусгай зөвшөөрөл буюу дахиад тэ мөнгөөр 2200-аар ингээ аваа. Тэгээд юм тэгээ ийм нөхцөл байдал амар үүсдэг ээ. Тэгээд энийгээ бол одоо нэг шийдэж өгөөч ээ. За эрх баригч намын хувьд их хурлаараа шин сэргэлтийн бодлогод зөвшөөрлийн тоог бууруулах тухай онцлон ярьсан. Ярих биш хийсэн ажил үр дүнгээр иргэд аж ахуйн нэгжүүд дүн тавина. Цар тахлын үед бизнес эрхлэгчид хүнд байдалд орсон.